Мэн статистик ба Python цуурлах хичээлийн 10 дахь хэсэгт эхэлж байна. За энэ видеон дээр статистик тооцооллыг авч үзэх болно. Энэ видеоноос эхлээд статистик таамаглалын тухай ярьж эхэлнэ. За сайн нэг хүртэл үзсэн бүх ойлголтууд статистик таамаглал хийж сурахын тулд бэлтгэл хэсэг байлаа. Өнгөрсөн 9-р видео хүртэл сурсан ойлголтууд одооноос эхлээд багаар холбон хэрэглэж эхлэх юм. За статистик таамаглалыг тооцоолол ба таамаглалыг шалгах гэж хоёр байна. За энэ видеон дээр статистик тооцооллыг авч үзэх болно. Статистик тооцооллыг цэгэн ба завсрын гэж ангилдаг. За энэ видеон дээр 4-р видеон дээр жишээ болгосон А сурагчийн тухай жишээ авч үзэх болно. Тэр А сурагч нь их олонлогийн дунджийн мэдхийн тулд цэгэн тооцоолол хийсэн. За харин энэ видеон дээр илүү гүнзгийрүүлэн их олонлогийн дунджийг мэдхийн тулд засрын тооцоолол, харин их олонлогийн вариацыг мэдхийн тулд цэгэн болон засрын тооцооллыг хийх болно. А сурагч нь 20 сурагчийн датагаар 400 сурагчийн дундж оно. Мөн вариацыг хэр зэрэг тооцоолж чадах бол за одоо хамтдаа авч үзцгээе. За хэрэгтэй сангаандуудын ампайг NP, Pandas-ыг PT, Matplotlib-ийн Pylot-ыг PLT, за Stats-ийн Scipy ашиглан за мөн хариуг бутархай 3 оронгоор наривчилж өгсөн. За энэ видеон дээр ашиглах дата маань файл дотор, дата гэсэн фолдер дотор ийм нэрээр хадгалсан CSV байлгаа. За тиймээс Pandas-ын ашиглан read CSV хөнгөцөөр файландуудан DEP гэж нэрлсэн. За DEF score гэсэн багийн доторх мэдээлэл scores гэж хадгалж өгсөн. За ингэснээр scores дотор нийт 400 сурагчийн оно хадгалагдсан гэсэн үг. 400 сурагчийн дундаж оноог 20 сурагчийн дундаж оноогоор таам болохыг хүссэн байгаа. За тиймээс 400 сурагчийн их олонлог болно гэсэн үг. За shape-ийг арилгаад харах юм бол энэ дээр нийт 400 сурагчийн шалгалтын оно байгаа. За энэ 400 сурагчийн шалгалтын онооны дундаж болон вариацыг тооцоолж олно. За numpy min ашиглан энэ scores гэж хадгалж өгсөн энэ датаныхаа дунджийг нь олон p-min, за мөн numpy var-аар вариацыг нь олон scores-ийн, за тэгээд p-min болон p-var-ыг харах юм бол их олонлогийн дундаж болон вариац гарлаа. Энэ 400 сурагчийн дундаж нь 69.53, за вариац нь 206.669 байна гэсэн үг. За 8-р видеон дээр тайлбарласанчлан шалгалтын оноо их байх тусам шалгалтын оноо нь хэвийн тархалт руу төхөж очино. За тиймээс завсрын тооцоол төр их олонлог нь хэвийн тархалттай байна гэж үздэг. За хэвийн тархалттай гэсэн таамаглал нь хэр үнэлттэй болохыг мэдхийн тулд нийт 400 сурагчийн хистограмыг хэвийн тархалттай давхар төрсөлж үзье. За тэгээс эхлээд 100 хүртэл ижил зайтайгаар датагаа үсгэн. За p min дундчтай p var квадрат дэсгөр гаргасан стандарт хазаалттай хэвийн тархалттай гээд RV гэж нэрлэсэн. За X тэнхлэгийн утаг XS, за Y тэнхлэгийн утаг нь RV тархалттайгаар XS-ийн нягтралын функцийг градиентгөр төрслөнө. За 400 сурагчийн оног 100 бинс болгон хистограмыг хамтдаа төрслөнө. За ингээд төрслөд харах юм бол за энэ дээрээс яг хэвийн тархалттай биш байгаа ч гэсэн хэвийн тархалт танд төхөж утсан байна. За тиймээс их олонлогийн хэвийн тархалттай гэж үзье. За А сурагчийн санамсаргүй холбогдсон 20 сурагчийн төвөр датаг бэлтгэе. За А сурагчийн мэдэж байгаа нь энэ дата төдий байгаа. Нэг ижил үр дүнг олж авахын тулд санамсаргүй тооны их үсрийг тэгэр сонгон санамсаргүй төвөрлөлтгийн за 20 ширхэг за scores дотроос эн ширхэгийг санамсаргүй сонгоод энэ sample гэж нэрлээд хадгалсан. За тэгээд sample-ийг харах юм бол sample дотор төвөр датага хадгалж өгсөн гэсэн үгээр хэлбэл А сурагчийн төвөрлсөн 20 сурагчийн оно энэ байна гэсэн үг. За ингээд би төвөр датага sample гэж нэрлсэн. За харин их олонлогон бол scores гэж нэрлсэн байгаа. Энэ үеийн дэд сурагч ашиглана. За А сурагчийн датанаас гадна төврийн хэмжээ 20, төвөр дата 10,000 ширхэг бэлтгэе. За
ингэж үсгэсэн датаг ашиглан төврийн дундж Бавариацын эх олон гэхэр хэмжээнд тодорхой таамаглаж байгааг тайлбарлах болно. За, санамсаргүй тооны их үсрийг 1111-ээр сонгон санамсаргүй төврөлтийн ээ за 10,000 ширхэг за скурс дотор бас N дата агуулсан N samples ширхгийг санамсаргүй сонгоод samples гэж хадгалсан. За, ингээд энэ видеоны турш ашиглах тус бүр 20 сурагчийн агуулсан 10,000 ширхэг төврийг үсгэлээ. За, өөрөөр хэлбэл scores буюу 400 сурагчийн оноо агуулсан эх олонлогоо санамсаргүйгээр 20 шалгалтын оноо агуулсан 10,000 ширхэг төвөр үсгэсэн гэсэн үг. За, ингээд харах юм бол энэ дээр 10,000 мөр 20 ширхэг дата байна. За, ингээд энэ видеонд ашиглах датануудаа мэдчихлээ. За, эх олонлог буюу 400 сурагчийн датаг дээр scores, за эх олонлогийн дундаж, эх олонлогийн variance p-var, за мөн а сурагчийн олж авсан төвөр датаг sample, за мөн нэмэлтээр тус бүрийн төврийн хэмжээ 20, за 10,000 ширхэг төврийг мөн samples гэд ингээ бэлдсэн. За, одоо цэгэн тоцооллыг эхлээд авч үзье. За, цэгэн тоцоол нь эх олонлогийн дундаж, за эсвэл эх олонлогийн variance зэрэг эх олонлогийн параметрыг нэг тоогоор тооцоолох арга юм. За, дөрөвдүгээр видеон дээр асуурахчи эх олонлогийн дунджийг тооцоолсон арга нь бол цэгэн тооцоол гэсэн. Тооцооллын хэмжүүрээр төврийн дунджийг ашиглан, за эх олонлогийг сайн тооцоолж чадах бол эх олонлогийн вариацыг цэгээр тооцоолохдоо ямар статистик хэмжүүрээр ашиглавал сайн тооцоолох тухай авч үзэх болно. За, 9-р видеон дээр үдсэнчлэн санамсаргүй олдвэрлэлтээс олж авсан 20 сурагчийн шалгалтын оноо нь μ, σ, квадрат магадлалт харгалзалттай β дасан санамсаргүй үсгч гэж үзэж байна. За, мөн эндээс тооцоологдсон төврийн дунд чинь мөн санамсаргүй үсгч болно. За, тэгвэл сая үсгэсэн 10,000 төврийн дундж бүгд өөр гарна. За, жишээ болгон 10,000 төврөөс эхний 5 төврийн дунджийг олж үзье. Тэгээс 4 хүртэлх тоог i-д орлуулна. За, samples-ийн i-дх төврийн дунджийг s-мин. За, тэгээ хэвлэхтэн хэлбэржүүлнэ. i дээр нэмэх нь 1 нэмэн ард нь удаагийн төврийн дундж гээд s-мини хараг гаргана. За, энэ дээр эхний 5 төврийн хувьд харахад энэ дээр дунджууд нь бүгд өөр байна. За, 10,000 төврийн дундж бүгд өөр гарна гэсэн үг. За, эдгээр 10,000 ширхэг төврийн дунджийн хүлээгдэж буй утга нь 9-р видеонд дээр үтсэнчлэн төврийн дунджийн хүлээгдэж буй утга нь эх олонлогийн дунджтай тэнцүү байна гэснээр эх олонлогийн дунджтай ижил байна. За, ингэж төврийн дунджийн хүлээгдэж буй утга нь таамаглах гэж байгаа эх олонлогийн параметр болж орхидог хэв шинжийг unbiasedness буюу үл хазай хэв шинж гэж нэрлэдэг. За, энд тооцооллын хэмжүүр нь төврийн дундж болно. За, үл хазай хэв шинжтэй тооцооллын хэмжүүрийг ашиглахыг unbiased estimator буюу үл хазайлах тооцоол гэдэг. За, төврийн дундж хүлээгдэж буй утга эх олонлогийн дундж мюн болохыг олон тооны хувьд ашиглан шалгаж үзье. За, бэлтсэн 10,000 ширхэг төвөр дата тус бүрийн дунджийг нь олон. За, тэр дунджуудын дунджийг олно. За, хариун дээр олсон p-min гэд хадгалсан эх олонлогийн дундж гарах юм бол энэ батлагдана гэсэн үг. 69.53 гарах юм бол болно. За, энэ дээрээс харъя. За, samples төврийн мөрийн дагуу дунджийг олно. За, гээд 20 дата агуулсан 10,000 ширхэг төврийн дунджийг sample means, дахиад sample means-ийнхээ дунджийг олъё. За, ингээд хартал 69.53 гарсан. Тэгэхээр төврийн дунджийн хүлээгдэж буй утга нь эх олонлогийн дундж болж байна. За, төврийн
дунджийн их олон дэлхийн дунджийг сайн тодолж чадаж байгаагийн баталгааны нэг нь бол энэ үл хазайх хэвшинж юм. За энэ үл хазайх хэвшинжээс гадна төврийн хэмжээг ихсэвэл таамаглахыг хүссэн их олонлог төхөж очино гэсэн хэвшинж бий. За энэ хэвшинжийг consistency буюу давхцах хэвшинж гэж нэрлэдэг. За давхцах хэвшинжийг агуулсан тооцооллын хэмжүүрийг ашиглахыг давхцуулах тооцоолол гэж нэрлэдэг. За төврийн дунд чинь давхцах хэвшинжтэй тооцооллын хэмжүүр юм. Төврийн тоог 1 сая болгон x-гэд тэр үеийн төврийн дунд чинь харьцгаая. За өөрөөр хэлбэл 1 сая ширхэг шалгалтын оноо агуулсан 1 төврийн дунд чинь болно гэсэн үг. За энэ дээрээс скурс дотроос 1 сая ширхэгийг санамсаргүйгээр сонгоод тэдгээрийн дунджийг болоод өгнө. За 400 сурагчийн шалгалтын оноо агуулсан их олонлогоо санамсаргүйгээр 1 сая ширхэгийг сонгож өгнө өгсөн гэсэн үг. Нарийн цооны 54. За энэ нь их олонлогоо дунджтай ойролцоогт гарч байгаа. За төврийн хэмжээг ихсгэвэл таамаглах хүссэн их олонлогод өгч очиж байна гэдгийг баталгаа юм. За тиймээс төврийн хэмжээ их байх тусам тухайн тооцоолох хүссэн их олонлогийг сайн хамглаж чадах нэ. За сайн шалгасан үл хазайлах ба давхцуулах тооцооллын хэмжүүр нь маш сайн хэвшинж юм. За өөрөөр хэлбэл төврийн дунд чинь үл хазайх ба давхцах хэвшинж аль аль нь байгаа учраас их олонлогийг сайн таамаглаж чадаж байна гэж үзэж болно. За энэ цогцлог хэлтэр үл хазайх ба давхцах хэвшинжийг агуулсан тооцооллын хэмжүүрийг сайн тооцооллын хэмжүүр гэж нэрлэнэ. За та sample гэж хадгалж өгсөн а сурагч олборсон төврийн дунджийг нь тооцоолж үзье. За энэ дээрээс 70.4 харсан их олонлогийн дунджийн 69.53 байгаа. За энд зөвхөн 20 сурагчийн оноо л агуулсан байгаа. Тиймээс төврийн хэмжээг x гэх тусам 69.53 төгөж очих болно. За дараа нь их олонлогийн вариацийн цэгийн тооцоолыг үзье. За төврийн дунд чинь их олонлогийн дунджийг тооцоолох сайн амжуур бол чадаж байсан. За тиймээс төврийн вариац нь их олонлогийн вариацыг тооцоолох сайн амжуур болох учиртай байгаа. За үүнхээр тийм хэсгийг шалгаж үзье. За төврийн дунджтай адил төврийн вариац нь санамсаргүй хувьсагч болох учраас төвөр бүрийн вариац өөр байна. За жишээ болгон 100,000 төврээс эхний 5 вариацыг олж үзье. 100,000 төвөр тус бүрийн вариац нь өөр өөр болохыг харж олно. За эхний 5-ыг л хэлсэн. Төвөр бүрийн вариац мэдээж өөр гарна. За төврийн вариац нь их олонлогийн вариацыг үл хазайлах тооцоолын хэмжүүр болж байгаа хэсгийг одоо олон тооны хувь ашиглан шалгаж үзье. За мөн адил бэлтгэсэн 100,000 ширхэг төврийн хөтлийн вариацыг тус олон мөн ахаа тэдгээрийн дунджийг нь олъё. За ингэснээр 196.3 гарсан. За хамгийн ихэнд олсон их олонлогийн вариац бол хэд байгаалээ? Энд дээр 206.6 байгаа. За эндээс бол баг гарсан байна. За ямар ч байсан төврийн вариац нь их олонлогийн вариацыг үл хазайлах тооцоолын хэмжүүр болж чадахгүй байх шиг байна. За тэгвэл их олонлогийн вариацыг үл хазайлах тооцоолын хэмжүүр болох төврийн статистик хэмжүүр нь юу вэ? Тэр бол unbiased variance юм. Үл хазайлтад вариац юм. За үл хазайлтад вариац нь энэ томьёогоор илэрхийлэгдэнэ. За төврийн вариацыг S квадрат гэж том S квадрат гэж тэмдэглэдэг бол үл хазайлтад вариацыг жижиг S квадрат гэж тэмдэглэдэг. За энд NS-1 гэдэг нь хувааж байгаа утга нь NS-1 нь degree of freedom буюу эрхчлөөний зэрэг гэж нэрлэдэг утга өгөөд за чөлөөтэйгээр утга авч болдог хувьсчийн тоо юм. Томьёо дотроос төврийн дундч нь X нь ямар ч хязгаар байхгүй X тус бүр чөлөөтэйгээр утга авч болох учраас эрхчлөөний зэрэг нь N байна. За гэвч вариацийн хувьд X тус бүрийн дунджийг хасан квадрат зэрэгт дэвшүүлсний нийлбэрээс X-ийн нийлбэрийг N-т хувааснаа нь X-ийн дундж болно гэсэн болцлыг хангах хэрэгтэй гэсэн хязгаар байгаа. За үүнээс болоод эрхчлөөний зэрэг нэгээр бууран N-с хасах нь нэг олдог. За яагаад эрхчлөөний зэрэгт хуваавал үл хазайлтад
вариац гардаг тайлбарлахаа орхив гэхдээ үл хазаалах тооцооллын хэмжүүр болохын тулд эрхчлөөний зэрэгт хуваадаг гэдгийг олоход ангалттай. За, төврийн вариацын хувьд ч гэсэн мөн адил олон тооны хууль ашиглан үл хазаалтад вариацын хүлээгдэж буутгыг шалгаж үтсэн. Нампай дээр үл хазаалтад вариацыг VAR функцийн DDOF параметрын утгад 1 гэж өгөн тооцож болно. За, DOF нь Delta Degrees of Freedom-ын төвчлэл буюу эрхчлөөний зэргийн зөрүү юм. За, жинхэнэ эрхчлөөний зэрэг N-ийн зөрүү юм гэсэн үг. За, тиймээс нэгээр зөрүүтэй очир эрхчлөөний зэргийг 1 гэж өгч байгаа юм. Энэ дээр төврийн хэмжээ 20 10,000 төгрөгийн үл хазаалтад вариацыг олон samples you wars гэж хадгалж өгсөн. За, samples you wars-ийн дунджийг олох юм бол 206,667 гарч байна. За, их олонлогийн вариацад их орхон хувтан гарснаар, за, их олонлогийн вариацыг үл хазаалах тооцооллын хэмжүүр болж чадж байна гэсэн үг. Юу вэ гэхлээр үл хазаалтад вариац нь болж байна. За, одоо төврийн хэмжээг 1 сая болгон шалгаж үзье. За, өөрөөр хэлбэл 1 сая ширхэг шалгалтын оноо агуулсан 1 төврийн вариацыг олно гэсэн үг. За, энэ дээрээс харах юм бол мөн 207 гарсан байна. Их олонлогийн вариацтай ойрхон утга гарснаар, за, үл хазаалтад вариац нь давхцах тооцооллын хэмжүүр болж байна гэсэн үг юм. За, энэ үр дүнгээр үл хазаалтад вариац нь их олонлогийн вариацыг үл хазаалгах ба давхцах хэмжээг агуулсан тооцоолын хэмжүүр гэдгийг мэдэж авлаа. За, одоо А сурагчийн олборлсон төвөрт unbiased вариацыг тооцож үзье. За, ингээд харах юм бол 158 2 гарсан. За, А сурагчийн олборлсон төврийн вариацын хувьд их олонлогийн вариацаас нэлээд зөрүүтэй байгаа. За, А сурагч нь энэ үл хазаалтад вариацыг ашиглан их олонлогийн вариацыг завсрын тооцооллоор олох болно. За, эхлээд энэ хүртэл үзснээ нэгтгэснийхээ дараа өргөжлүүлээ. За, их олонлогийн параметрыг таамаглах тооцооллын хэмжүүр нь үл хазаах хэвшинж ба давхцах хэвшинжтэй байх нь сайн бөгөөд, за, энэ хоёр хэвшинжийг агуулсан тооцооллын хэмжүүрийг энэ зурлагч айл дээр сайн тооцооллын хэмжүүр гэж нэрлэх байгаа. За, үл хазаах хэвшинж нь, за, төврийн дунджийн хүлээгдэж буй утганд таамаглах хүссэн их олонлогийн параметр болตก хэвшинж юм. За, давхцах хэвшинж нь төврийн хэмжээг нэмбэл таамаглах хүссэн их олонлогийн параметрт төхөж очдог гэсэн хэвшинж юм. Мөн их олонлогийн дундж ба их олонлогийн вариацыг цэгэн тооцоолол ашиглан олохдоо, за, хувьсэгчтэн тус тус бий даасан мюм, сигма квадратт магадлал тархалттай байхад төврийн дунджийн их олонлогийн дунджийн, за, төврийн үл хазаалтад вариацын их олонлогийн вариацыг тус тус үл хазаах ба давхцах хэвшинжийг агуулсан тооцооллын хэмжүүр болж байгааг ойлголоо. За, гэвч төврийн дундж юм уу эсвэл үл хазаалтад вариацын хичнээн сайн тооцооллын хэмжүүр гэж үзсэн ч, за, санамсаргүй хувьсч учраас санамсаргүй байдлаар нэгтэй шазаасан төврийг олборлсон тохиолдолд төсөөснөөс өөр тооцоол болох эрсдэлтэй. За, тиймээс хүлээж буй алдааг нь таамаглан их олонлогийн дундж энэ хүрээнд байндаа гэж таамаглал гаргавал илүү сайн тооцоол болох болно. Энэ нь одоо үзэх завсрын тооцоол юм. За, хэвийн тархалттай их олонлогийн дундж энэ завсрын тооцоолыг эхлээд үзье. Эхлээд авч үзэх ойлголт бол их олонлогийн хэвийн тархалттай гэд вариацыг мэдэж буй тохиолдолд юм. За, их олонлогийн хэвийн тархалттай гэж үзсэн учраас, за, 2-р видеон дээр үзсэнчлэн төврийн дундж нь мөн хэвийн тархалттай байна. За, тиймээс төврийн дундж гэдэг тооцооллын хэмжүүр нь хүлээгдэж буй утаг өөрөө их олонлогийн дундж болдог ба стандарт хазаалттай тэнцүү вариацтай байна. За, үүнтэй адил тооцооллын хэмжүүрийн стандарт хазаалтыг стандарт error буюу стандарт алдааг нь, за, энд их олонлогийн вариацыг мэдэж байгаа тохиолдолд энэ стандарт алдааг олж болох ба тооцооллын хэмжүүрийн алдааг таамаглаж болно. За, төврийн дундж нь хэвийн тархалттай учраас Z-ээр илэрхийлэгдэх стандарт хэвийн тархалттай
болгож хувиргаж болно. За стандарт ТВ-ийн тархалт руу хувирах юм бол 8 дугаар видеон дээр тайлбарласанчлан 100 альбаа хувь засрыг тооцоолж олно. За энд 95% засрыг сонгоё. За энэ илэрхийлэл гарна. За энэ нь санамсаргүй хувьсагч Z нь 1975-аас 1925-ийн хооронд орших магадлал 95% юм гэдгийг илэрхийлнэ. За мөн энэ илэрхийллийг дахин хувиргавал энэ завсар их олонлогийн дундаж мюмиг багтах магадлал 95% гэж тайлбарлаж олно. За мөн энэ завсар нь завсрын тооцоололоор олсон учир үүнд итгэж болох түвшин нь мөн 95% confidence interval мөн 95% итгэх завсар гэж нэрлэдэг. За итгэх завсрын дээд хязгаарыг итгэлийн дээд хязгаар буюу upper confidence limit, за доод хязгаарыг итгэлийн доод хязгаар буюу lower confidence limit гэж нэрлэдэг. За бүр илүү 101-аас альпа хувь итгэх завсрын илэрхийллийг багцлах юм бол энэ олон. За энэ нь тооцооллын хэмжүүрийн стандарт алдаан, за завсрын өргөнийг шийдэж байгаа мэдэж олон. За ингээд нэгтгэн дүгнцгээе. Их олонлогийн вариацыг мэдэж буй тохиолдолд их олонлогийн дунджийн итгэх завсар нь хувьсагчт нь бүгд бие даасан хэвийн тархалттай байхад их олонлогийн вариацыг мэдэж байгаа бол итгэх төвшин 100 альбаа хувь байх итгэх завсар нь эн байна гэд нэгтгэж болж байна. За одоо энэ томьёолон пайта ашиглан тодорхойлж үзье. За А сурагч нь олж авсан датаны их олонлогийн 95% итгэх завсрыг олъё. За энэ дээр статс норм ашиглан RV гэсэн хэвийн тархалттай тасралтгүй санамсаргүй өсөж үсгсэн. За төврийн дунджаас хасах утга нь RV гэсэн хэвийн тархалттай тасралтгүй санамсаргүй өсөгчийн дээд талаас 2.5 дахь цэгийг PVAR буюу их олонлогийн вариацыг end буюу 20 хуваан квадрат хязгаар гаргаснаар үржүүлнэ. За тэгээд хариуг итгэлийн доод хязгаар буюу confidence limit-ийг LCL гэж хадгалж өгье. За төврийн дунджаас хасах утга нь RV гэсэн хэвийн тархалттай тасралтгүй санамсаргүй өсөгчийн дээд талаас 97.5 дахь цэгийг PVAR буюу их олонлогийн вариацыг end хуваан, за квадрат язгуур гаргасан нар үржүүлнэ. За тэгээд хариуг upper confidence limit буюу итгэлийн дээд хязгаарыг UCL гэж хадгалж өгсөн. Тэгээд итгэлийн доод болон дээд хязгаарыг хэвлэл их олонлогийн 95% итгэх завсрыг харуулна. За энд их олонлогийн дундаж 69.9 76.7 завсарт багтаж байна. За ингээд амархан итгэх завсрыг олж чадсан. За гэхдээ итгэх завсрын тухай тайлбарыг зөв тайлбарлах хэрэгтэй байдаг. За тайлбарлахдаа ижил аргаар тоон дарааллын дагуу төвөр олборлолтын завсрыг тооцоолоход түүнээс 95% завсрын тооцоолт их олонлогийн дундаж багтаж байна гэж тайлбарлана. За тиймээс сэтгэл завсрыг тайлбарлаж үзье. За 95% завсрын тооцоололт 64.1-ээс 76.7-г хооронд их олонлогийн дундаж багтаж байна гэж тайлбарлах нэ. За энд дадлаг болгоод итгэх завсрын тооцооллыг 20 удаа, за их олонлогийн дунджийг багтаасан завсрыг сар өнгөөр, за их олонлогийн дунджийг багтаагаагүй бусдыг нь цэнхэр өнгөөр төрслөн. За ингээд түүнээс хэдэн их олонлог багтаж байгааг харцгаая. За энэ дээр голын энэ босоо зураас нь дундаж бөгөөд, за их олонлогийн дунджийг багтаагаагүй завсрын тооцоол нь энд цэнхэр өнгөөр төрсөлсөн байна. За 20 удаагийн 1 удаад нь их олонлогийн дундаж багтаагүй завсрын тооцоол болсон байна. За энэ нь 95% итгэх завсрын төр зураг юм. За одоо энэ удаад итгэх завсрыг 1 сая удаа тооцоолон итгэх завсарт их олонлогийн дундаж багтсан нь хэдэн хувь болохыг харцгаая. За оролцоогоор итгэх завсрын хэдэн хувийн их олонлогийн дундаж багтааж буйг харуулах болно. За энэ дээр оролцоогоор итгэх завсрын
95% нь хөвөлнөлгийн дунджийг багтааж буйг харж байна. За одоо химийн даргалттай их олонлогийн вариацын навсрын тооцоолол буюу дунджийг мэдэхгүй үед их олонлогийн химийн даргалттай гэж үзэн, за их олонлогийн дунджийг мэдэхгүй байгаа тохиолдолд авч үзнэ. За их олонлогийн вариацын завсрын тооцооллыг 95% завсрын тооцоолол тэдээс тэд хооронд их олонлогийн вариац багтаж байна гэсэн энэ хэлбэрийг зорилгоон болгоё. За үүний тулд төврийн дунджийг стандартчлан стандарт хэвийн тархалттай сансруу уурсантай адилаар, за үл хазаалтд вариацыг ч гэсэн хувиргаан тодорхой магадлал тархалттай санамсаргүй хувьсагч руу хувирах хэрэгтэй. За энэ үед ашиглах магадлал тархалт бол энэ chi square юм. За үл хазаалтд вариацсан эрхчлөөний зэрэг ns-ын 1 chi square тархалттай болно. За үүнийг python ашиглан шалгаж үзье. За эхлээд өмнөх бэлтгэсэн 100,000 ширхэг unbiased вариас буюу үл хазаалтд вариацыг эрхчлөөний зэрэг ns-ын 1 chi square тархалттай y-г үсгэх гэсэн үг. За энэ дээр sample uars буюу энэ дээр тайлбарсанчлан тэр 100,000 төврийн үл хазаалтд вариацыг ns хасах нь 1-ээр үржүүлэн PVAR буюу их олонлогийн вариац туваан Y төвөр өгөгдлөө, энэ дээр simple дагуур зараас Y гэж нэрлсэн. За ингэснээр хэрхчлөөний зэрэг N-с хасах нь 1 chi square тархалттай sample y y гэсэн санамсаргүй хувьсагч үссэн. За үнэхээр chi square тархалттай байгаа болов уу гэдэг нь шалгаж үзье. За энэ дээр дүрслэхтэй X тэнхлэгийн дагуу тгээс 40-ийн хооронд тус тусыг 100 бинст хуваасан. За тэгээд төрслөө харах юм бол, за энэ histogram нь жоохон дэгэн догонтой ч гэсэн, за хэрэгшлүүний зэрэг N-с хасах нь 1 chi square тархалттай нэгтрэлийн бүхстэй ингээд давхцаж байна. За тиймээс энэ нь chi square тархалттай байх нэ. За тархалтыг мэдсэн очроо одоо их олонлогийн дунджийн завсрын тооцоолтой адилаар их олонлогийн вариацын завсрын тооцоолол гэж үзье. За их олонлогийн вариацын 95% итгэх завсрыг олцгоё. За эхлээд ns-ын 1 chi square тархалттай функцийн 95% завсрыг олъё. Энэ илэрхийлэл гарна. За энэ илэрхийлэлээс p доторх энэ sigma квадратыг тэнцвэрлэл бишийн голд оруулан эндээс их олонлогийн вариацыг итгэх төвшин 95% итгэх засрыг олсон. За илүү хялбарчлан нэгтгэе. За их олонлогийн вариацын итгэх завсар нь, за хувьсагч нь бүгд бий даасан. За хэвийн тархалттай байхад их олонлогийн дунджийг мэдж байгаа бол итгэх төвшин 100 альфа байх итгэх завсар нь за энэ байна гэдгийг мэдэж авна. За энэ томьёолоо ашиглан одоо А сурагчийн төвөр өгөгдлийг ашиглан 95% итгэх завсрыг олцгоё. За энэ дээр эрхчлөөний зэрэг N-ын 1 байх chi square тархалттай RV гэсэн тасралтгүй санамсаргүй хувьсагчийг үсгэсэн. За тэгээд N-с хасах нь 1 UR буюу unbiased variance-аар хуржуулан, за хуваах утга нь эрхчлөөний зэрэг N-с хасах нь 1 chi square тархалттай RV тасралтгүй санамсаргүй хувьсагч болох RV-ийн дээд талаас 22.5 цэг. Тэгээд хариуг нь итгэлийн доод хязгаар буюу lower confidence limit LCL гэж хадгалж өгсөн. За мөн энэ өнтгсөн адилхайнаас нэгийг UVAR буюу unbiased variance-аар үржүүлэн, за тэгээд RV-ийн дээд талаас 97.5% цэгт хуваагаад HCL гэж хадгалж өгсөн. За ингээд LCL болон UCL-ийг харах юм бол их олонлогийн вариацын 95%-ийн итгэх завсар энэ хооронд байна гэдэг нь олцсон. За их олонлогийн вариац нь дээр тодорсончлон 206,669 байгаа. Тэгэхээр энэ дотор багтаж байна. За их олонлогийн 95% итгэх завсрын тооцоолыг 20 удаахийн хэр орчим их олонлогийн вариацыг багтааж яваа төрсөлж үзье. N samples
буюу эх олонлогийн 95% итгэл цэсрийн тооцоолыг 20 удаа хийн эх олонлогийн вариацыг эндгээс тэгээс 21 хүртэл x тус бүрт нь босоо шугамар зүрэн донгийг нь улаанаар. За үүний дараа за n samples-ыг i-д орлуулна. За n samples нь бол 20 байгаа. За энэ дээр samples буюу 10,000 ширхэг төрийн i дахь индексийг за sample-ийн үл хазаалттай вариацыг UR, UR-ийнхэн итгэлийн доод хязгаарыг LCL, дээд хязгаарыг нь UCL гэсэн. За хэрвээ эх олонлогийн вариац LCL-тэй тэнцүү юм уу их UCL-тэй тэнцүү юм уу баг бол үнийг нь саарал өнгөөр, за бусад тохиолдолд нь бол би буюу цэнхэр өнгөөр төрслөөд өгнө гэд кодлсныхаа дараа кодыг ачааллах юм бол за 20 удаагаас 1 удаад нь эх олонлогийн вариац багтаагүй завсар болсон байна. За K-score тархалт нь зүүн тишийн хазайн баруун тишийн ингээд налсан тархалттай учраас үл хазаалттай вариацын хувьд баруун тишийн ингээд налан үл хазаалттай вариац хэсэг тусам завсрын тооцоолыг хүрээ өртөсж байгааг ингээд харж байна. За энэ удаа итгэх завсрыг 1 сая удаа тооцоолон итгэх завсар нь эх олонлогийн вариац багтаж байгаа нь хэдэн хувь болохыг мөн адил харцгаая. За энэ дээр 96.4% орчим хувийн эх олонлогийн вариацыг багтааж байгааг харж байна. Саяхан хэвийн тархалттай эх олонлогийн завсрын тооцоолыг хийхдээ эх олонлогийн вариацыг мэдэж бүгд хэлсэн. За гэвч бодит байдал дээр эх олонлогийн дунджиг мэдхгүй эх олонлогийн вариацыг мэдэж бай тохиолдол бараг байдаггүй. За эх олонлогийн вариацыг мэдхгүй байх нөхцөлд эх олонлогийн дунджийн завсрын тооцооллыг хийх тохиолдол илбэг байдаг. За эх олонлогийн вариацыг мэдхгүй бол завсрын тооцоол илүү төвхтэй болж ирэх байгаа гэсэн бодол төрж байна уу? Үнэн дээ тийм биш. За ашиглаж байгаа магадлал тархалт нь өөрчлөгдсөн эх олонлогийн вариацыг мэдэж байгаатай бараг адилаар завсрын тооцооллыг хийж олно. За эх олонлогийн вариацыг мэдэж байгаа нөхцөлд төврийн дунджийн стандарт алтаагаар завсрын тооцооллыг хийсэн. За эх олонлогийн вариацыг мэдхгүй байгаа нөхцөлд үүсэх асуудал нь стандарт алтааг тооцоолж чадахгүй байгаа юм. За тиймээс эх олонлогийн вариацын оронд тооцооллын хэмжүүрээр үл хазаалттай вариацыг ашигласан стандарт алтааг оронд нь ашигладаг. За тэгвэл эх олонлогийн вариацыг мэдэж байгаатай адилаар үл хазаалттай вариацыг ашигласан стандарт алтааг ашиглан төврийн дунджийг нь хувиргах юм бол энэ тий болно. За энэ нь стандартчлалтай адилаар хувиргасан боловч үнэндээ стандарт алтааг ашиглахгүй учраас тийм стандарт хэвийн тархалттай биш байна. За стандарт хэвийн тархалт та харьцуулахад энэ t болж за s квадрат байх нь сигма квадрат тийм зөрүүтэй байна. За энэ зөрүү нь өмнө авч үзсэн k square тархалтын холбоо илэрхийлэл болох энэ y-ыг ашиглан энэ s квадрат байх нь сигма квадрат нь нэг байх нь n-с нэг болдог гэдгийг мэдсэн байгаа. За тиймээс эцэст нь энэ t нь стандарт хэвийн тархалттай z ба за хэрэгчлөөний зэрэг n-с хасах нь k square тархалттай энэ y-аас хамаарсан энэ илэрхийлэлээр илэрхийлэгдэн. За энэ нь 8 дугаар видеонд тайлбарлсан t тархалтыг тодорхойлдог илэрхийлэлтэй адилаар. За тиймээс эх олонлогийн дунджийн 95% итгэх завсрыг олцгоё. Плэд t-н-с нь 95% завсрыг олъё. За энэ нь хэрэгчлөөний зэрэг n-с хасах нь k тархалттай гэж мэдэгдэж байгаа учраас эх олонлогийн дунджийн 95% итгэх завсрыг болвол энэ илэрхийлэл гарна. За энэ илэрхийллийг дахин хувиргах бол мөн энэ болно. За илэрхийллээс эх олонлогийн дунджийн төвшин 95% итгэх завсар нь энэ олно гэсэн үг. За ашиглаж байгаа маглал тархалт нь стандарт хэвийн тархалтаас эрхчлөөний зэрэг n-с хасах нь 1 t тархалт руу хувиргахад итгэх завсрын илэрхийлэл бараг ижил байна. Одоо эдгээрээ нэгтгэе. За эх олонлогийн вариацыг мэдхгүй байх үед эх олонлогийн дунджийн итгэх завсар
асаран өсөгчүүд нь бүгд бие даасан гэрийн даргалттай байхад эх олонлогийн вариациг мэдэж байгаа бол гих түвшин нь 101.0% байх итгэх сасран энэ байна гэд олсон. За энэ томьёолоо ашиглан одоо А сурагчид олборлсон төврээс итгэх сасрыг олцгоё. За код өмнөхтэй адил учир тайлбарлалгүй орхие. За ингээд хартал эх олонлогийн дундаж 95% итгэх сасрын 64.5 76.2 хооронд байна. За эх олонлогийн дундаж нь энэ дунд 69.53 цагт багтаж байна. За энэ завсарт багтаж байна гэсэн үг. Энэ үртэл шалгалтын оноо гэсэн эх олонлог нь хэвийн даргалттай датаг ашиглан завсрын тооцоо хийж үзлээ. За гэвч бүгд дата хэвийн даргалттай байдаггүй. За жишээ нь ард иргэдийн гудамжинд болон явган оны зам дээрх тамхины хязгаар гэсэн эх олонлогийн харьцааг тооцоолохыг хүссэн гэж үзье. За энэ үед төвөр дата нь гудамжинд болон явган оны зам дээрээ санал асуулгаар авсан тамхи татаж болон тамхи татаж болохгүй гэсэн binary variable үүснэ. За хэдий тамхи татаж болно гэдэг нэгээр тамхи татаж болохгүй гэдэг хоёроор кодлсон ч гэсэн за бүхлээрээ нэг мөж болдог хэвийн даргалтыг үнтэй адил 2-ын хувьсагчаар тооцоолоход тохиромжгүй юм. За тэгвэл ямар магадлал даргалттай байх вэ? За 2-ын хувьсагчид 6-р видеон дээр үтсэн Бернуллийн даргалтыг ашигладаг. За эх олонлогийн харьцааг P гэж үзвэл гудам бол явган оны зам дээрээс олж авсан 2-ын хувьсагчийн даргалт нь Бернуллийн даргалттай сансргуй хувьсагч гэж үзэж болно. За мөн Бернуллийн P даргалттын хүлээгдэж буй утга нь мөн P болตก гэснээс болж эх олонлогийн харьцаа P эх олонлогийн дунджийн тооцоолттой адил бүтцтэй гэж үзэж болно. За энэ тооцооллыг эх олонлогийн харьцааг тооцоолох гэж нэрлэдэг. За ингээд эх олонлогийн харьцааг тооцоолдог. За энэ дээр ашиглах дата нь data folder дотор энэ enquete гэсэн CSS үргэлжлэлтэй файл байгаа. За pandas css.v функц ашиглан enquete.df гэж нэрлэж өгсөн. За enquete.df-ийн noun гэсэн багныг enquete гэж нэрлэсэн. За ингээд эхний 10-ыг харах юм бол 1 tag 1 гэдэг ингээд кодлсон харагдаж байна. За энэ дата нь 1 аж ахуй нэгжийн зах зээлд нэвтрүүлсэн бүтээгдэхүүн ag мэтгүү гэсэн санал асуулга орон даяар явуулан 1000 хүний хариултыг олж авсан юм дата байгаа. За энэ дээрээс enquete-ийн shape-ийг эхлээд харж үзье. За shape-ийг харах юм бол ийм 1000 хүний дата байгаа гэсэн үг. За харах юм бол энэ дотор ингээд 1 tag 1 гэд кодын хувь tag 1-ээр кодлсон ийм дата байгаа. Энэ датаг ашиглан а бүтээгдэхүүний тухай нийт ард иргэдийн ойлголт peak судлах нь зорилгоо болгоё. Энд бүтээгдэхүүн аг мэднэ гэсэн хариултыг нэгээр, мэдгүй гэсэн хариултыг тэгээр кодлсон байгаа. Энд дээр дата тус бүрийг x1, x2, x3 гэх мэтчлэн, за 1000 дахыг нь xn гэх юм бол эдгээр нь бүгд b даасан Бернуллийн p даргалттай байна гэсэн үг. За Бернуллийн p даргалтын хүлээгдэж буй утга нь p вариац нь p1-с хаана p учир төврийн дунджийн хүлээгдэж буй утга нь p за вариац нь p1-с хаана p байх нь n олно. За эхлээд цэгийн тооцоол хийж үзье. За өмнөхөн авч үзсэнчлэн төврийн дундж нь эх олонлогийн дунджийг сайн тооцоолох хэмжүүр болно. За энэ quantity-гийн минийг олох юм бол 70.9 болж байна. А бүтээгдэхүүн түүний тухай ойлголт нь 70.9% гэж тооцоолж байна. 70.9% мэдэж байна гэсэн үг юм. За дараа нь эх олонлогийн дунджийн 95% итгэх завсрыг олцгоё. Өмнөх аргаар төврийн дунджийг ашиглан энэ хэлбэрээр илэрхийлмээр байгаа боловч за бид Бернуллийн P даргалттай төврийн дунджийн магадлал даргалтыг нь мэдэхгүй байгаа. Энэ үед төв хязгаарын теоремын хүчийг ашиглах хэрэгтэй. За төв хязгаарын теорем нь төврийн дундч нь ерөнхийдөө хэвийн даргалттай байдаг. За энэ хэвийн даргалтыг стандартчлан өөрөөр хэлэх юм бол энэ z руу хувирах юм бол энэ z нь стандарт хэвийн даргалттай байна. За тиймээс эндээс эх олонлогийн дундж p-ийн итгэх төвшин 95%-ийн итгэх завсар нь
гарч ирнэ. За, ингээд нэгтгэх юм бол бэрнүүлийн даргалттай их олонлогийн дунд чинь итгэх завсар. За, нэгсэн бие даасан. А, бэрнүүлийн пи даргалттай гэх юм бол их олонлогийн дунд чинь итгэх төвшин нь 101-с хана альбай хувь байх итгэх завсар нь энэ байна гэд болцсон байгаа. За, энийг Python ашиглан тодорхойлж үзье. За, бүтээгдэхүүн А гин тухай ойлголт P-гийн 95% итгэх завсрыг олно гэсэн. За, тэг зүүний 68-аас тэг зүүний 73 хооронд байна. Бүтээгдэхүүн А-гийн тухай ойлголт P-гийн 95% итгэх завсар нь энэ хооронд байна гэдгийг оллоо. За, паузны даргалттай эх олонлогийн дунд чинь интервалыг тооцоолохыг үзье. За, эх олонлогийг хэвийн даргалттай гэж үзэж болохгүй бас нэг жишээг үзье. За, дахин өөр нэг жишээ ашиглах болно. За, энэ дээр нэг вебсайтад нэг цаг нэвтрэгчдийн тоо гаргасан 72 цагийн хугацаанд авсан дата байгаа. За, ингээд за энэ дээрээс харах юм бол энэ access number нь тэгээс 71 буюу энэ тэгсэн тэгээс эхэлж бас 72 цагийн хугацаанд авсан юм дата байна. Энд нэгж хугацаанд үссэн тоог 6 дугаар видеон дээр бас тайлбарсанчлан паусны тархалтыг мөн ашигладаг байгаа. За, дата тус бүрийг x1, x2, x3, x4 гэх мэтлэн ингээд x 72 гэх юм бол хувьсгчүүд нь бүгд бий даасан. А, паусны ламда тархалттай байна. За, энэ дээр паусны дархалтын хүлэгдэж буй утга нь ламбда. За, вариац нь мөн ламбда. Учир энд төврийн дунд чинь ламбда. За, вариац нь ламбда байх нь энэ олон. За, одоо нэг цаг тутамд дунджаар нэвтрэгчдийн тоо буюу эхлээд их олонлогийн дундж ламбдаг тооцоолж үзье. За, энэ дээрээс харах юм бол нэг цаг тутамд дунджаар нэвтрэгчдийн тоо 10.4 байна. За, одоо завсрын тооцооллыг хийж үзье. Паусны даргалттай түрийн дунджийн магадлалт даргалт нь мэдгэдэггүй байгаа. За, төв хязгаарын теоремын өгчийг мөн ашиглан төв хязгаарын теорем нь төврийн дундж нь ерөнхийдөө хэвийн даргалттай байна. За, энэ хэвийн даргалтыг мөн стандартчлан, за, өөрөөр хэлбэл энэ z руу хувирах юм бол z нь стандарт хэвийн даргалттай их олонлогийн 95% итгэх завсар нь олтно. За, эндээс их олонлогийн дундж ламбдагийн итгэх түвшин 95%-ийн итгэх завсар нь энэ гарна гэсэн. За, ингээд нэгтгээд бичсэн байгаа. За, үүнийг Python ашиглан мөн вебсайтын дундж access-ийн тоо 95% итгэх завсрыг олъё. За, кодыг тайлбарлалгүй орхи. За, вебсайтын дундж access-ийн тоо 95% итгэх завсар нь энэ 969-аас 11.19-ийн хооронд байна гэж болох нэ. За, нэг цаг тутам дунджаар нэвтрэгчдийн тоо бол 10.4 байсан. За, энэ завсарт багтаж байна. За, энэ хүрээд 10 дугаар видео өндөрлөж байна. Их олонлогийн дунджийг мэдхийн тулд завсрын тооцоолол, харин их олонлогийн вариацыг мэдхийн тулд цэгэн болон завсрын тооцооллыг хэрхэн хийх тухай энэ видеон дээр үзлээ. Баярлалаа. Баяр тань.